Заримдууч рэптэй үүзэн өрхөн сэрүүн зүүдэнд зууч халуун би миний нэр хүн. Энэ одоо юуд болоод байгаа юм бол? Энэ орвоо ертөнцөд би төрсөн үнэн, өөхөн үнэн, арсан бол хүзэн үнэн. Өө бүр. Өө ер. Энэ одоо хичээлээ хийж байгаа юм уу? Хөөй, бэлэг жаргалгүй. Юу хийгээд байгаа юм нөхөө? А? Яасан ээж? Юу дуулаад байгаа юм бэ? Наа чи яадаг дуу юм? Юу гэсэн үг юм? Trap. Өө тийм үү? Их сонирхолтой юм а тий. Хичээл номчоо удахгүй амрах гээд байна. Хичээл номоо хийгдэх. Шалгалтандаа бэлдэж байна, бэлдэж байна, бэлдэж байна. Хөш, тэрнээс өмнө миний төрсөн өдөр болох юм байна ч гэж. Тэн дээр нь гоё бас хитэн бэлэг мэлэг авчмаар л шүү дээ. Өө нээрээ чинь төрсөн өдөр байгаа юм лөө. Одоо юу авах вэ хурдан хэл. Тоглолт болох гээд байгаа байхгүй. Одоо энэ хамгийн зуны одоо хамгийн заяа эхний гадаа шоу тоглолт. Тоглолтоо хэн хэн дуулж байгаа? Артистэр нь хэн юм байла? Гинжин Десантах Ice Top Богийнх. Тэгэл очоод дуулах гээд байгаа л байхгүй. Тэрний яг таксиг аваад очих юм бол ер нь бол нэг асуудал алга гэж. Энэ орвоо ертөнцөд би төрсөн үнэн, өөхөн үнэн, энэ ээж аймар үнэн өгөхгүй юу? Энэ орвоо төрсөн үнэн, зодох нь үнэн, хүмүүжлэх нь үнэн гэж таны тань ч гэсэндээ ер нь бол бас хүрж байгаа л дуу байхгүй. Юу балаараад байгаа чи? Юу зүгээр байгаарай чи, би зүгээр чам зодооч. Хэзээ ч зоддог байсан ер нь. Одоо юм шиг. Боги гэдэг чинь тэр нөгөө сая нөгөө Ice Top-ын нөгөө найз нь мөн биз дээ. Мөн шүү дээ. Мөн яг мөн. Тэгээ ээж нөгөө хүндэтгэлийн журмаар ингэ тоглолт болох гээд байхгүй найзыгаа хүндэтгээд те. Тэгээ үзчихмээр байгаа байхгүй. Ёстой сайхан залуу байсан шүү дээ. Ёстой тун харамсалтай нэр. Тэгээ хаана болох юм? Энэ 5 сарын 10 сошиал парк дээр болох юм билээ. Би ч гэсэндээ очиж хүндэтгэл үзүүлчмээр л шүү дээ. Тасалбарыг нь болохоор Event X гээд сайтаар захиалж болох юм байна. Яа. Тэгээ өнөө маргаашгүй болох гэж байгаа юм биш үү? Тэр такс макс нь дууссан байх үү дээ. Үгүй харин тэгээ такс ингээс дуусахаас өмнө одоо амаар биш үү? Арай дуусаагүй л биш үү? Та тэгээ өөр олон юм ярьж байгаа нь бараг такс авч ирсэн дээр. За. Nice top чинь миний үе шүү дээ одоо ерөөсөө. Маа нөгөө хажуу талын байранд байсан шүү дээ. Боги мог чинь бүгдээрээ. Тэгэхээр ингээ заяа. Би дүү чинь чи ингээ гурвуулаа гэр бүлээр очиж үзье заяа наа тоглолтыг чинь. Гоё тоглолт болох байх. Аа? Аа? Дөрвөн уул найман цонх тэндэ хүрэ. Битгүүрэ boys motherfuck that's where I hood.